Улаанбаатар хотын бүх дүүргүүдэд байрладаг дүүхээ худалдааны төвийн бүх салбар дэлгүүрүүд дээр сар шинийн баярт зориулсан өргөтгөсөн хямдралтай худалдаа явагдаж байна. Дүүхээ худалдааны төвийн хүнсний сүлжээ дэлгүүрүүд нь Монголын хүнсний томоохон үйлдвэрүүд болон хүнсний импортын худалдааны байгууллагуудтай нягт хамтран ажилладаг бөгөөд хэрэглэгч худалдан авагчдынхаа эрэлт хэрэгцээнд нийцүүлэн бүхий л бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрийнх нь үнээр өдөр бүр шинэхэн бараа бүтээгдэхүүнийг худалдан борлуулж байна. Мөн тус худалдааны төв нь хөдөө орон нутгийн аж ахуйн нэгж иргэдтэй олон жилийн туршид хамтран ажиллаж байгаа бөгөөд та бүхэн тус дэлгүүрээс өдөр бүр шинжилгээ, гарал үүслийн гэрчилгээ бүхий шинэхэн сүү тараг, цөцгий, ааруул зэрэг төрөл бүрийн цагаан идээ, анис чацарган зэрэг жимс жимсгэн мөн Монголын хөрсөнд тарьж ургуулсан хүнсний төрөл бүрийн ногоог бөөний үнээр нь худалдаа авах боломжтой. Дүүхээ худалдааны төвийн бүх салбарууд дээр эрэгтэй, эмэгтэй болон хүүхдийн хувцсны тосогт сар шинийн баярт зориулсан гарын бэлгэний өргөтгөсөн худалдаа явагдаж байгааг онцлон дуулгая. 3 4 дугаар хорооллын эцэст байрладаг Дүүхээ худалдааны төвийн 2 дугаар давхарт байрладаг Дийгчин Солонгос бэлэг хувцсны дэлгүүрт 2 дээр нэмэх 1 хямдралтай худалдаа явагдаж байна. Өөрөөр хэлбэл та бүхэн 2 бараа аваад 3 дахьыг бэлгэнд аваарай. Та бүхэн эндээс сар шинийн баяраар охид бүсгүйчүүд хүүхэд залуустаа бэлэглэж болох Японы Uniqlo брендийн малгайтай малгайгүй урт болон богино загвартай задгай энгэртэй гэхчлэн цэвэр даавуун төрөл бүрийн цамц, куртик, өмнөд пиджакнаас сонгоорой. Эмэгтэй барааны тасагт Cardina брендийн курткнууд загварын хувьд урт богино, өнгөний хувьд завсрын болон хурц тод өнгөтэй төрөл бүрийн сонголттой шинээр ирсэн байна. Солонгосын уулын хувцас гэж манайхан сайн мэддэг аяллын хослолуудыг анх Дүүхээгийнхэн Монголд оруулж ирж худалдаалсан бөгөөд өвлийн хүйтэнд хөдөөхөр болон аялал зугаалганд явах, салхинд гарахад таныг ямар ч хүйтэн жавраас хамгаалж чадах салхи жавар нэвтрдэггүй хамгаалалттай уулын куртик өмдний хослолууд шинээр ирсэн байна. Эрэгтэй эмэгтэй хувцсны тасгаас Солонгосын сайн чанарын төрөл бүрийн куртик, фэлникнүүд өдөн сөдөн синтепонон мөн үстэй дотортой дотор нь салдаг гэхчлэн маш өргөн сонголттой шинээр ирсэн бөгөөд бүх бараа 30-аас 70% хүртэл хямдарчээ. Жишээ нь 125 мянган курткнууд 85 мянган төгрөг болж хямдарсан байна. Дээр хэлсэнчлэн барааны тасгаас эрэгтэй эмэгтэй хүн болон хүүхдүүдэд өгөх гарын бэлгэний сонголт та бүхнийг хүлээж байна. Сургууль цэцэрлэгийн насны хүүхдүүдэд өгөхөд тохиромжтой цэвэр дааван материалтай гоёмсог солонгос цамц майк жакетнууд, джинсэн болон хилэн төрөл бүрийн шорт, юбка, өмднүүдийг 4500, 5500, 6500, 8000 төгрөгөөр худалдаалж байна. Гарын бэлгэнд өгөхөд тохиромжтой эрэгтэй солонгос ноосон цамцнууд 18-аас 22 мянга, сорочкин цамцнууд 12-оос 22 мянга, футболкнууд 6500-аас 8000, бүс 9000 төгрөгийн үнэтэй байна. Мөн эмэгтэй барааны тасгаас гоёмсог хайрцаг савтай солонгос эртөөз триконууд 1500-аас 3000, Андрехимийн дотор хувцсны хослолууд 4000-аас 9000, төрөл бүрийн даавуун цамц футболкнууд 6500, пиджакнууд 12000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Дүүхээ худалдааны төвийн бүс барааны тасгаар хүүхдийн болон 1 2 хүний цагаан хэрэглэл хөнжил, эсгий ширдэг гудас, бэлэн бараа, мөн хөшиг буудангийн бүрээс орны бүтээлэг хийх төрөл бүрийн материалууд метрээр худалдаалагдаж байна. Үзэгч та бүхэндээ Дүүхээ худалдааны төвийн Улаанбаатар хотын бүх дүүргүүдэд байрладаг салбар дэлгүүрүүд дээр явагдаж байгаа сар шинийн баярт зориулсан 2 дээр нэмэх 1 өргөтгөсөн худалдаан дээрээс товч танилцууллаа.